Арай энэ сарын 5-аас 6-нд шилжих шүн. Баян зүрх дүүргийн 3 хоронд үер бууж олон шайл өрөх аж ахуй нэгч үерт өртсөн. За үерийн улмаас 4 хүний эрдэн тамнаас эрсдэж 360 гаруй өрх их баг хэмжээгээр үерт автан 47 өрх орон гэрэг болоод байна. За баян зүрх дүүргийн онцгой комиссаас үерт өртсөн 313 айл өрх бүрт за 5 сая төгрөгийн дэмжлэгийг үзүүлэхээр мэдээдээд байна. За энэ нь нийтдээ 1 тэрбум 600 сая төгрөг болж байгаа гэсэн үг юм. Баян зүрх дүүргийн онцгой комиссын хуралдаанаас үерт өртсөн 313 айл өрхөд тус бүр 5 сая төгрөгийн тусламж үзүүлэх шийдвэрийг гаргасан байна. За уг шийдвэрийг Баян зүрх дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн за энэ сарын сүүлээр болох хурлаар хэлэлцэж эцэслэн шийдвэрлэх юм. Яг анхны амьдарч байсан хэвийн хэмжээнд очиж амьдрахад иргэдэд тодорхой зүйлүүд шаардлагатай байгаа. Өөрөөр хэлбэл одоо байшин гэхэд гаднаас нь харахад бүрэн одоо байшин юм шиг хэрнээ дотроо хана норцсон. Шал нь ороод хөг зидээд одоо өмхий үнэртэж байгаа. Хулдаас нь орцсон ийм одоо нөхцөл байдал байгаа учраас бид нар тодорхой хэмжээний гэхдээ ижил хавтгааруулахгүй байх үүднээс тодорхой хэмжээний одоо дэмжлэгийг үзүүлье гэдэг ийм санал гарч байгаа. За энэ одоо санал бол өнөөдөр одоо зах зээлийн аншаар нэг монгол гэр бол одоо бас 5 орчим сая төгрөг байгаа. Тэгэхээр нөгөө гэр авч чадаагүй буюу байшингаараа хохирцсон бусад байдлаар хохирцсон иргэдэд бас эдийн хэмжээний дүүцүүлж байгаа гэсэн үг. За үерийн дараах цэвэрлэгээнд 3303 албан авч лаг шавар цэвэрлэх ажлыг хийж 12000 гаруй тонн хог лагийг цэвэрлсэн байна. За иргэн аж ахуйн нэгжийн хашаанд үүссэн хог лагийг цэвэрлэх ажил ерөнхийдөө дуусчжээ. Одоогоор 11 айл өрхийн хашаа цэвэрлэх ажил үлдсэн байна. За өнөөдрийн байдлаараа 5 удаагийн давтамжтайгаар 1 сая метр квадрат талбайг ариутгах ажил хийгдсэн байна. За үндсэндээ 1 сая орчим метр квадрат талбайг ариутгаж байна. За дахиад мөн ариутгалын ажил бас явах ёстой. Ер нь бол ариутгалын ажлыг бол одоо хуурай үед одоо явах ёстой боловч бид нар одоо бас ажил алдахгүй. Дээр нь энэ янз бүрийн одоо халдвар түвшнөөс сэргийлэх үүднээс энэ ажлыг бол давтан одоо энэ гүйцэтгэж байгаа гэдгийг бас хэлмээр байгаа. За ялангуяа энэ ажилд энэ үерийн улмаас төв зам дагуух байдаг энэ гудамж хороолтонд байдаг гэрэлтүүлгийн шонгод одоо бас эвдэрсэн. Нийт 18 орчим одоо шон эвдэрснийг одоо үндсэндээ 10 нь одоо дахиж ашиглах боломжгүй болсон. За бид нар одоо энэ гэрэлтүүлгийнхэн компанитай ярьжгаад автосамын үйл ажиллагаа жигдэрсний дараа энэ одоо гэрэлтүүлгийн асуудлыг тавья гэж. 120 дугаар сургууль дээр бид нар 150 иргэнд үйлчлэг тур хоноглох байрыг ингэж бэлдсэн. Одоо энэ байраар бол 189 иргэнгээ үйлчлүүлсэн байна. Үүнээс 109 иргэн яг хоногоор үйлчлүүлсэн. Энэ иргэдийн Ирсэн иргэдийн тав тухтай байдал, хоол, хүнс, хувцас гэдэг бүх зүйлийг бид нар хангаж ажилласан байгаа. Газрын зөвшөөрөлтэй 228 өрх, зөвшөөрлгүй 46 өрх үерт өртсөн байна. 46 өрхийн газрын асуудлыг шийдвэрлэж, за тус 21-р хорооны богдын даваа орчимд 5 га газарт нүүлгэн шилжүүлэхээр төлөвлөсөн байна. Нийслэлийн хэмжээнд 1000 га газрыг бэлтдсэн байна. Нийслэлийн хэмжээнд одоо иргэд бол одоо энэ үерийн гамшигын эрсдэлтэй бүсэд одоо гууч ялга мөн сэлб голын хамгаалтын ай бас савд онцгой дэглэмийн хамгаалтын бүсэд ууцсан айлууд маань одоо өөрсдийнхөө амнаас эд хөрөнгийг хамгаалахын тулд одоо дээрх байршлууд дээр газар зохион байгуулалтын албан дээр очиж одоо өөрсдөө газраа сонгоод газрын асуудлаа шийдвэрлэх бүрэн боломж бий шүү гэдгийг бас иргэдтэй дахин хэлмээр байна. Дүүргийн засаг даргын тамгын газрын хандивын дансанд 27.7 сая төгрөг цугларчээ. Иргэд болон аж ахуйн нэгжүүдээс ирсэн хүнс хандивыг үерт өртсөн айл өрхүүдэд олгосон байна. За цэвэрлэгэнд ажиллаж байсан 16 албаа авч чац гидсний халдварт илэрсэн. За тэгвэл тэдгээр иргэдийн биеийн байдал хэвэн байгаа гэдгийг мэдээлж байна.